다음은 재무부 생생 이노핏. 예, 자 одоо ашигтай бактерийн талаар төлөө ойлголт сонсоод авъя да. 예스. 힘안 드세요? 아, 괜찮습니다. 저는 이렇게 계속해서 또 이제 우리 대표님하고 같이 하는 시간이 얼마나 소중한 시간인데 제대로 해야죠. 이 아, 시간을 바로 자기 잡아서. 공개해 주시면 제가 시간 나는 대로 또 저희들이 제품이 이 이너피까지 이렇게 세 가지가 아니고 그 외에도 뭐 면역에 도움이 되는 진산이라는 것과 인삼 다당체, 그다음에 또잘 알려주십시오. 멀티 효모 멀티비타민, 그것도 있죠고요. 우리, 그래서 아, 그것도 여기서 들어와요? 네, 얘기 다 직접 다 그럼 다음 저희들이 강의 때 제조, 꼭 해주세요. 아, 저희들이 그 제조 공장이다 보니까 이 대표님, 이우종 대표님이 특히 필요하다 한 것은 항상 많이 얘기하시는 편입니다. 네. 그럼 одоо 오늘들이 어주신 박시가 бид танартай танилцуулсан уу? танилцаагүй хэлүүлсэн уу? спонсор нь. Энэ Жондэхэн тэпхэн маань захирал маань эмийн салбарт 34 жил ажилласан, эмтэй холбоотойгоор ажилласан хүн байгаад байгаа юм байна. Тэгээд эмзүч тэгээд сүүлийн 18 жилийн хугацаанд яг энэ одоо хүнсний үйлчилгээ үйлдвэрлэлтэн дээр бол орж ажилласан хүн байх нэ. Тийм мундаг гайхалтай туршлагатай хүн байгаа. Сая манай Gemma-д орж ирж байгаа бүтээгдэхүүнүүд шүү дээ. За шин байтикс энийг бол бид нэр маш сайн мэддэг болсон. Эгөө тэгээд рутеинийг бас бид нэр маш сайн мэддэг болсон тий. Одоо саяхан омега 3 ороод ирчлээ. Ямар их борлуулагдчихээн. А өмнө нь бас мульт витамин гэж байдаг. Мульт витамин бас эндээс орж ирдэг юм байна манайхаа. Ахаа сая нөгөө нэг промошнд ороод ирсэн байгаа нөгөө жинсан гэдэг нөгөө хүн орхоотой тэрийг спонсор нь яг барьж авч очруулж амжаагүй байгаа байхгүй юу. Тэгээ тэр бүтээгдэхүүн гэсэндээ манай энэ Джон Захирлын одоо конференс орж ирдэг бах нэ. Окей.그 외에도 또 하나 있어요. 오, 그래요? 연어 1위로 만드는 그 핵산. 어? 핵산도 저희들이 핵산 제품, 핵산 비타민 그 제품도 저희들이 스틱으로 되어 있죠. 그것도 역시나 네네네. 장난으로 저희들이 공급하고 있습니다. 와우. 굉장히 대박이네요. 어렵게 만드는 제품 중에 하나입니다. 아하. 이건 자. 나중에 한번더 시간을 또 해서 특히 면역 제품 중에 핵산 제품이 굉장히 중요하거든요. 일본에서는 그런 종류들 핵산 제품들이 굉장히 많이 팔리고 있어요. 오케이. 핵산 게 봤어. 젬마대 너 다클라 등지 탈 때로 봤어. 맛있는 부탁통 배워도 와가. 아, 피로 부탁통 직선대 인 캄파나스에서 얼추셨던 배학노에. 대박이네요. 좋은 것들은. 예. 또 이너핏 생생 이너핏 신바이오틱스를 제가 소개하겠습니다. 제야. 어도 이너핏 자 이너핏 신비오틱인 탈락 어떤 기체들이 아시다 박테리한 탈락 수로할 때 이게 실패 빌런 말라 네 한마디로 말하면 이너핏 신바이오틱스는 이런 유산균 종류 중에 하나, 장을 건강하게 하는 유산균 종류 중에 하나입니다. 자 그래 어떤 인 어떤 대 옥시계 틀 치거래 흔히 우드나린 기스테 기스 터트리 이루을 벌거지 우득 아시다 박테르 벌인 이너 피치신 바이틱스 하나엔 아시다 박테르는 토를 기지 쇼 하지만 워낙 성분이 다양하기 때문에 장 건강뿐만이 아니고 대변을 잘 보게 해서 다이어트에도 도움이 될 뿐만 아니고 그다음에 정상적인 면역 기능에도 도움이 되고 그다음에 유산균 중에서도 특별한 유산균이 들어 있습니다. 그게 뭐냐면 여성들의 질 속에서 나온 특허 유산균이 들어 있고
그래서 이렇게 다양하게 처방이 되어 있는 신바이오틱스는 우리나라에 거의 없다 생각하셔도 좋습니다. 아시다 박테리아가 될 한번 더 비트너를 яадаг гэхээр те одоо бүдүүн нарийн гэдсний эрүүл мэндэд одоо маш сайн за өтгөн хатгадаггүй те маш сайн одоо өтгөнийг гадагшлуулдаг ара аштай бактерийн бас нэг том давуу тал орчтой за энэ маань өөрөө эргээ дайот буюу те одоо эрүүлээр галбирчихыг хүсэж байгаа бас хүн болгоны явах хэвээр бүтэт хүн болдог байгаа тэгээд бас энэ манай аштай бактерийн юу орсон бэ гэхээр савнаас гаргаж авсан хүний биед маш ашигтай аштай бактери бас байдаг юм байна л да. За тэгээд тэр одоо тусгай патенттай дэлхийд бүртгэгдсэн тэр аштай бактери бас орсноро манай Shinbiotic гэсэн онцлог оршиж байна. Shinbiotics, 즉 젠무브 생생 Shinbiotics는 이렇게 다양한 성분이 들어있기 때문에 또 다양한 기능성입니다. 그래서 보통 유산균이 2g짜리로 작은 유산균으로 되어 있습니다. 근데 5g짜리입니다. 자, 그래도 만약 어떻게 신바이틱 인프리트 신바이틱만 약 토론 했었지만 이 나온 가할때 벌써도 얼씬바가든데 팀 오치라스 үн шигэ үйлчлэх үйлчлэгээ чадамжин ч гэсэндээ маш олон байгаа. Тэгээд ер нь зах зээл дээр бол энэ аштай бактериуд 2 грамаар савлагдсан байдаг байх юм байна л да. Арай жижигэр. Тэгвэл манайх ясна 5 грам гэдэг юм тамаар савлагдж орж ирсэн. Нэ. Яг таа. Өөртөө бүндрэнд чичнэ аамен. Чигэм 먹어도 먹어야 좋은 사람들을 열거해 놨습니다. 적어 놨는데 한번 읽어보겠습니다. 장 건강을 위한 여성 이너 건강, 즉 장이 건강해지고 이너라는 것이 뭔지 아시죠? 이너 안이 좋아지는, 즉 속이 좋아져야지 피부가 좋아지겠죠. 그래서 이너 붙이랍니다. 자, 그래 아무 흠모스 오카스타가 기회를 내드렸나서, 내 모든 아랭기스인데 цэвэрлэгэнд бол анхаарч байгаа бүх хүн те бүдүүн нарийн гэдсэнд бол хүний дархлааны маш чухал хэсэг орч идэг гэдэг байгаа штэ. За дээр нь эмэгтэйчүүдийн хувьд арьс гой байхын нууц бол хүний бие дотор эрүүл байх хэвээр те энэ доторх орчин маань эрүүл байх юм бол арьс гэсэн аянда гадна гэрэлт чаддаг аа гэд. Энэ мөн одоо эмэгтэйчүүдийн сав эдгэр хэсэгт чсэндээ маш чухал үр гүйцэтгэдэг гэдэг бүтэц юм бол манай гарцаагүй ашта бактери ахна ээ. Окей. Тэгэхээр 규칙적인 배변을 못해서 즉 다이어트나 식사량을 줄인다든지 육류를 많이 섭취한다 해서 대변을 매일매일 못 보는 사람들 그러면 다이어트가 안 되기 때문에 배가 볼록해지고 체중이 증가되고 피부가 안 좋고 이러겠죠. 그래서 그런 분들한테는 굉장히 적합한 제품이다 생각하시면 좋습니다. 자, 흠 өдөрт ямар ч байсан өтгөнөө заавал ялгуулж явах хэрэгтэй гэдэг тийм өтгөнөр маш их бохир гадагшилж байгаа. А өтгөн ялгарахгүй л байх юм бол тийм энд өөрөө бас бүх хортой бод зэрэг бидний цус руу бие рүү нэвчиж тарж ин гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр одоо хэвийн ингэж өтгөнөө гадагшлуулж чадахгүй байгаа бүх хүмүүс аштай бактерийг бол заавал уух хэрэгтэй. Тэгжээш та одоо өвтгэн тогтмол ялгархгүй болох юм бол хүм хөвлөгээрээ тарглаад тарган болоо тий бүх хор эргээд бич ингээд байгаа учраас асуудал үүсдэгэ. Тэр хөвийн өвтгнээ гадагшлах хүссэн бүх хүмүүс одоо хэрэглэх хэрэгтэй ахна байна. Нэ. Нэ. То чигм корона сидэна камгирэл 예방하는 게 중에 제일 중요한 것이 몸의 면역능입니다. 면역. 그래서 이 제품에는 정상적인 면역에 필요한 성분들이 들어 있습니다. 자, 그래도 다흘라, 네, 다흘라니, 다흘라가 냄새를 구성, 다흘라가 함가스를 구성, 부흐무스, 뭐, 아시다 박테리아가 그렇다 하나요? 네, 다음. 네. 네. 장내 이 제품 즉 신바이오틱스 같은 경우 생생 신바이오틱스는 삼중 복합 기능성입니다.
대부분 다 유산균이 성질이 하나, 예, 한 개 기능성인데 여기는 삼중 기능성으로 되어 있습니다. 자, 약 어떤 봤은 작살 니틀고 있던 아시다 박테로드 만약에 그 зөвхөн нэг төрлийн чадамжтай байдаг байхнаа л да ихэнхэн нэг төрлийн чадамжтай байдаг бол манай одоо ЖМУ Inner Pit Synbiotics манай гурван янзын чадамжтай байдаг байх нь байна. Нэ. Тэкхэ가 나와 있는 질 세포 유리한 특허 유산균 포함되어 있고 그 외에 유산균이 19종이 들어 있습니다. 보통 유산균이 7종 12종, 17종 이랬는데 최고 많이 한국에서 제일 많은 19종의 유산균이 들어있는 것은 많지가 않습니다. 자, 뭐 어떤 아시다 박테린 захцалдар бол ихэнхдээ 7 төрөл юм уу 12 төрөл гээд иймэрхүү төрлийн ашигтай бактери агуулдагчсан бүтээгдэхүүнүүд бол байдаг ихэнх нь байдаг байна л да. Тэгвэл Gemma маань 19 төрлийн ашигтай бактерийг нэг дор одоо багтаач чадсанараа өнөөдөр Солонгост бол байхгүй одоо тийм олон хэмжээний ашигтай бактери багтаач чадсан онцлогтой байх нь байна. Нэ. Там 제품명이 이너핏 신바이오틱스입니다. 그 얘기는 이너핏은 몸 안을 건강하게 또 이쁘게 만들어준다. 이렇게 생각하시면 좋고 그 다음에 거기에는 신바이오틱스 즉 플락토 올리고당이라는 신바이오틱스가 약 3g이나 들어있습니다. 그래서 유산균과 신바이오틱스가 즉 프로바이오틱스가 같이 들어있는 경우는 거의 많지 않습니다. 이 정도로 귀한 좋은 제품이다 생각하시면 좋겠습니다. 자, 그래도 어떤 inner pit 그러면 오근 데는 뭐 비트나서 탈별 희승, 대 비인디 더더 희스기 이룰줄네, 대 어떤 이룰줄은, 아, 그래도 신바이틱 이때 오근 데 아무렇다 거시진 그게 프리비오틱 тэг фробиотик хоёр янз байгаа даа шүү дээ. За тэгвэл энэ фрибиотик, фробиотик хоёр нэг дор орж өгснөөрөө одоо манай энэ ашигтай бактерийн бас нэгэн онцлог байгаа. Йогурту масро мөхгийга гандан합니다. Мадо жоко. Хавь ян пошиман мөгөн дэбида. За амтын хувьд бол тэг яг йогуртны амттай төстэй маш гоё амттай уухад амар. За өдөрт бид нар ашигтай бактерийг бол ямар ч гэсэн нэг завлуулж авах хэрэгтэй байгаа. Inner Pit은 명칭 그대로 말 그대로 제품명대로 이뻐지는 이뻐지는 제품이다 이렇게 생각하시면 좋을 것 같습니다. 특히 피부 건강에 장이 중요하지 않습니까, 그죠? 예. 그렇죠. 자, 그래서 아시는다 안하도 거의 아시다 바닥. хүсдэг бүх эмэгтэйчүүд хамгийн түрүүнд яг энэ ашигтай бактерийг бол заавуулж авах хэрэгтэй байна. Окей. Да. Я. Кроме потомон юсангюнэл мөгөл тэ висанэ. Висанэсо 죽고 장까지 도달을 잘 안 한다고 얘기들 하십니다. 그걸 방지하기 위해서 SP 복합 코팅이라 해서 위산에 또는 담즙산에 죽지 않고 장에 그대로 갈 수 있도록 특수 코팅을 했어요. 특히 친환경 코팅. 여기서는 호박 코팅이라는데 씨위드 즉 호박 씨로 코팅을 했다. 이렇게 생각하시면 좋겠습니다. 자, 그래도 아시다 박테리아 хөдлөхөөрө хүн онгот цусны хүчил, ходоодны хүчлээс хүчлийг одоо давж гараад хүний гэцэн дотор байрлах хүртэл бас л их тэмцэлтэй болдог байх нь байна л да. Ихэнх ашигтай бактериудын хувьд бол ходоодны хүчил, цусны хүчлийг бол давж гарч чаддгүй гинэ. А ихэнх нь тэр хэсэгт өгдөг байх нь байна л да. Тэгвэл манай энэ одоо Gemma-гийн ашигтай бактери нэг онцлог нь ходоодны хүчил, цусны хүчил ч гэсэндээ төсвөртэйгээр шууд одоо хүний бүдүү нарийн гис хүртэл явхаар одоо энэ кот бүрхүүл хийгээд өгсөн, кутинг хийгээд өгсөн. А энэ нь SP нийлмэл кутинг гэж нэрлэдэг байнал да. За тэгэд энэ кутинг хийж өгснөөр бас манай inner pit synbiotic-ийн онцлог оршиж байгаа. Нэ. Нэ, таа.
SP 코팅으로 위에서는 죽지 않고 장에 도달을 잘 할게 하게 하는 굉장히 예, 효율성이 있는 제품이다. 이렇게 생각합니다. 자 사니 одоо 코팅이 아르가이가 데 одоо 야드 зориултай ба гэдэг нь бол энэ дахиад бичгээр тайлбарлсан байна. Окей. 여기에는 이너핏 유산균에는 여성 질 건강 질 유래 즉 질에서 나온 유산균이 들어 있는데 이걸 먹음으로써 여성 질 건강도 중요하지만은 남녀노소 모든 사람들이 엄마 뱃속에서 나올 때 질에서 가지고 있는 유산균을 가지고 태어났어요. 그래서 남자도 여자도 할 것 없이 그 유산균, 질에 있는 유산균이 근간이 되어서 인체가 이루어져 있거든요. 그래서 그런 의미에서 굉장히 중요한 우리가 질 유산균 유래, 질에서 나온 유산균을 포함을 하고 있다 생각하십시오. 질혈의 우트레 발달 옆치대. 자, 이런 어려 어떤 우트레스 가가지 없어. 시대 박터기 다 시대. 지금 곧 흐무슬거라 바스네킹 자수들이 많대. 나치 우트레는 사양게 특히 이렇게 온 모치 발칸만 가서가 되도 흐무사가 다 하고요. 이런 이런 어려 이렇게 이렇게 북도 대 이렇게 다. 그리고 이런 유엔스쿨 хүн өөрөө хин хэвлээд бүрэлдэхтэй яах нь үтрээний одоо тэр хэсгийг одоо эснээс л ах бүрдсэн тэг бүрэлдсэн байх нь байна л да. Тэгэхээр одоо хүн ураг бий болоход орж ирсэн тэр эс энд бас явж байна. Тэр ашигтай бактери бас энд энд явж байна гэж ойлгох хэрэгтэй гэнэ. Окей. Окей. Там 이너피 성분은 다시 한 번 더 말씀드리지만은 프리바이오틱스, 프로바이오틱스 이 자체 유산균과 유산균의 먹이가 되는 게 같이 들어있는 이런 성분들 거기에다가 질 유래 유산균 또 면역을 증가시키는 원료까지 들어있는 경우는 우리나라에서 거의 없습니다. 특히 2g짜리만 조그만 유산균인데 이건 큰 용량 유산균이기 때문에 효과도 그만큼 배가 된다 이렇게 생각하시면 좋습니다. 자, 그래서 одоо бид нар ашигтай бактерийн талаар манайхан бол хангалттай ойлгохтой болж л байгаа баа. Гэхдээ ахад спонсор нь маш сайн бол энийг хар энэ зургийг харж байгаа дахин сайн тайлбарлаж өгье. А энэ нь өөрөө дамжуулъя. Тэгээ энэ нь өөрөө юу гэхээр энэ урд нь байгаа фрибиотикийн зураг байгаа даахгүй энэ цэнхэр нь фрибиотик. За энэ нь бол фрубиотик энэ өөрөө ашигтай бактери аваад байгаа. Энэ өөрөө ашигтай бактери. Тэгэхээр фрибиотик маань өөрөө ашигтай бактерийн хоол ах нь байна л да. Ашигтай бактери иддэг тижэл нь гэсэн үг. Тэгэхээр энэ фрогийн иддэг тижэл нь фри ах нь нэ. За энэ фрибиотикийг энэ фро маань их хэмжээгээр идснээр маш их хэмжээний ашигтай бактери үүсдэг байх нь. Аа тэгэхээр нэг иддэг хоол нь ингээд цуг орсон ашигтай бактерийн тижэлэн цуг орсон гэдэг байгаа нь ийм учиртай байдгийн байна лээ. Ийм учраас энэ фрефро хоёр зэрэг орсноро илүү хүчтэй чадaltaй байгаа. Окей. Окей. Прибиотикс는 몸 안에 들어가서 프로바이오틱스, 즉 유산균의 먹이가 되기 때문에 유산균이 폭발적으로 증가하는 효과가 있습니다. 자, 그래. 미니 스닉 사요. 프리만 군이 비더러 트릭 프로 하슬라 프트 프로비오틱만 마시 힘제니 бас ашигтай бактерийг үйлдвэрлэж гаргадаг. 이게 явцал явагддаг байна. 너무 어렵죠? 아니요. 저는 계속 해서 괜찮아요. 아, 하나려워요. 네. 네. 아주 실력이 좋습니다. 자, 다음. 예. 네. 아, 기초시면 되나 놓고죠. 자, 오케이. 네. 블락토 올리고당은 또 다른 작용을 합니다. 예. 몸 안에 좋은 유산균은 많이 생기게 하고 우리 몸에 독소를 생기게 한다든지 이렇게 나쁜 즉 베타를 나게 한다든지 독소를 생기게 한다든지 안 좋은 균들 유해균이라 그러죠. 그거는 네. 억제하는 역할을 합니다. 좋은 균은 많이 생기게 하고 나쁜 균은 억제하는 게 이 프리바이오틱스
3g이 들어간 블락토 올리고당인 이 프리바이오틱스가 하는 일입니다. 거기다가 칼슘 흡수를 도움을 주고 대변도 잘 볼 수 있게끔 이렇게 만들어주는 정말 좋은 성분입니다. 나쁜 세균, 좋은 세균. Окей. Ашидтай бактериуд донд бас манай энэ ашидтай бактериуд орсон нэг зүйл нь бол энэ парактиолик олигодан гэт өмнөх энэ хичээлдэр хийхдээ бас англиар нь одоо тавьсан байгаа. Тэгээд шууд FOS гэч үл илүү амар аваад байгаа. За энэ бүтээгдэхүүн энэ ашигтай бактери бас орж өгснөөрөө манай ашигтай бактерийн бас нэгэн чухал хэсэг орчиж байгаа. Тэгвэл хүний биед ашигтай бактери тэ байлаа гэхэд дахиад хүний биед ашиггүй ашигтай бактерийг барьж иддэг одоо хортой бактериуд бас ингээд зэрэг оршин тогтнож яадаг. Тэгвэл энэ одоо POS-ийн хийдэг зүйл нь юу вэ гэхээр хүний биед хор учруулдаг одоо хортой бактерийг бол дарангуулж өгдөг тий. Одоо үргийг бол гүцэтгэдэг зүйл манай POS байх нь байна. За тэгээд бүдүүн нарийн гэдэг гөрүүлц хөдөлгөөнийг бас сайжруулна. Дээр нь кальц гэдэг зүйл хүний цуснд маш ашигтайгаар одоо сайн шингэж өгөхөд бол гол үүрэг гүйцэтгэдэг ашигтай бактери маань энэ POS байгаа. Аа. Тэгвэл요거는 임상 즉 임상 결과니까 넘어가겠습니다. 네. 네. 또 임상 결과 이건 전문적인데 한번 따로 PT를 한번 이렇게 읽어 보시면 좋습니다. 네. 이런 것. 네네네. 오케이. 어디까지 갔죠? 일일 섭취량. 오케이. 일일 섭취량. 즉 아연이 들어 있습니다. 아연은 하는 일이 몸 안에 있는 정상 면역의 면역을 정상화. 즉 우리가 뭐 감기나 코로나나 또는 안 그러면 다른 질환들이 생기는 걸 방지해주는 몸 안에 있는 면역을 정상화 시키는데 역시. 아연이 필요한데 이뿐만이 아니고 우리 면역 세포 전체 면역 세포의 70%가 장에 있습니다. 그래서 장이 건강해야지 면역이 정상화된다. 면역이 커진다. 이렇게 생각해야 되겠죠. 자. 그래도 이 잘 길득 줄라서 흥이 비 заавал байх хэвээр тэ хүн цайрыг бол бага хэмжээгийн хүнснээ ямар нэгэн байдлаар хүн бидэд авч явах хэвээр гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд цайр бол 8 грам орж өгсөн өөрөө манай одоо нашид доктор онцлог оршиж байгаа юм. Тэнгүүд энэ цайр маань өөрөө дархлаа өөрийгөө хэвэн байлгахад тэгээд энэ дархлааныхсад өөрийгөө хэвэн байлгахад маш өөрийг чухал өрөг гүйцэтгэдэг гэнэ л тэ. Тэгээд хүний дархлааны одоо 70% хүний бүдүүн нарийн гэдс энэ гид дотор оршиж байгаа. 70% гидснээс хамааралтай байдаг байна. Окей. Yeah, 역시 좋은 부위료가 몇 가지 들어 있습니다. 뭐 지금 시크릿 식이섬유 그다음에 밀대아 식이섬유 난소화성 덱스트린까지 좋은 원료들이 쭉 들어있다 이렇게 보이죠 생각하시면 좋겠습니다. 자, 그래도 얼스 날로든 지금도 뭐 어떤 초콜릿 얼스 날로든 이거 이렇게 일등 시절 가지고 잡선, 그, 자, 덱스트린, 그다음에 배 치커리 그치 어떤 주제에서 가지고 잡선, 우스, 자, 그다음에 우르 테레스 가지고 잡선, 우스, 우스. 사실 말한 이렇게 시기섬유 네 예 다음 좀 넘어가서 다음 오케이 자 생생 이너피 신바이오틱스는 그다음 그 앞에 쪽 오케이 네 신바이오틱스는 19종의 유산균이 들어 있고 동시에 유산균이 특히 하는 일은 중요한 일 중에 하나는 좋은 유산균을 많이 공급해 주는 것도 중요하고 네. 두 번째는 나쁜 유산균 즉 몸 안에는 항상 좋은 유산균과 나쁜 세균이 같이 있어요. 그래서 네. 좋은 유산균은 많이 생기게 해주고 나쁜 유산균은 적게 해주는 역할을 동시에 할 수 있는
이 제품이 좋은 제품이에요. 근데 젠모브 생생은 그런 역할을 합니다. 거기다가 네, 대변까지 잘 봄으로써 피부 우리 장이 건강하고 독소가 많이 배출되면 어디가 좋아지죠? 피부 쪽이 좋아집니다. 그래서 이 이너핏 제품은 우리가 미인 유산균이다 이렇게 별칭을 할 수 있습니다. 자, 그래도 아르신 둘레 아시드 박테리 орсон байгаа гэж хэлсэн. Тэ 19 둘레 아시드 박테리가 бол яг энд а одоо нэг бүрчлэн үри өсөгдөнд ингээд харуулсан байгаа. Энийг хэдүүлээ бас материал гэсэн танаас спонсор нь явуулнаа. А завтай хам бол та нар өөрсдөө орчлуулдаг дээр өөрсдөө сургалтанд ашиглаж болно. А тэгээд аштай бактери маань сая хэлсэнчлэн те гидс доторыг одоо маш сайн тархлааг дэмжиж өгөөд бүдүүн нарийн гидсийг бол маш сайн цэвэрхэн байлгаж өгөх. Дээр нь одоо өтгөн байнга одоо гаргахад бол аштай бактери бол маш чухал үр өгсөж байгаа. А тэгээ өтгөн хүний биенээс хороо өтгөн чинь бол асар их хортой байд салгарч штэ те. Хороо маш сайн гадагшлуулж чадж байгаа юм бол хүний арьс бас их гоё байдаг байгаа. Тэгээд одоо гой сайхан арстай бай гэх юм бол я одоо нууц нь бол ерөөсөө өтгөн бохир маш сайн гадагшилж явах хэвээр. За. Окей. Окей. 어. 보시면 봐봐. 19종의 유산균이 다 들어 있습니다. 여기 보면은. 역시 마찬가지로 그렇지만은 미인 유산균이라 하지만은 남녀노소 즉 남자 여자 할 것 없이 나이 드신 분 어린이까지 누구나 다 하루에 한 포, 한 포만 드시면 됩니다. 제가 그래도 두루마 스낵 했으면은 아로신 둘레아시타 박테리 어도 고이 사이한 고 사이한 харагдуулахад заавуулах ус таштай бактери гэж бас нэрлж байна л да. Гэхдээ го сайхан харагдуулна гэдэг эмэгтэй хүн луух ёстой гэсэн үг шээ. Эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ, бага насны хүүхдүүд ч вэ, өндөр насны ч вэ, бүх насныхан одоо үүнийг уух хэрэгтэй байгаа. Тэгээд өдөрт нэгийг л уунаа. Тэгээд аштай бактери гэдэг зүйлийн гол үйлчилгээ, гол хийх ёстой зүйл нь юу вэ гэхээр ашигтай бактериудыг их хэмжээнтэй тоог нь нэмж өгөөд хүний бид хортой нян бактери аваад штэ өөрөнд татчихсан байгаад байгаа байхгүй юу? Тэднийг маш сайн дарангуулж явах ёстой үүрэгтэй байдаг байх нь гол үүрэг нь тий. Тэр үүргээл маш сайн гүйцэтгэж чадчих юм бол аштай бактери бол үргэн хамгийн чухал үргэн тэр ахна. Тэгэд манайх бол маш сайн одоо чанартай аштай бактери байгаа. Окей. Окей. За, ёгосоро 네, 생생 이너핏 신바이오틱스 제품에 대한 설명을 마치겠습니다. 자, 그래서 오게 одоо 제모 생생 아시타 박테리 한 이너핏 신바이오틱스 한 талаар одоо хичээлийг өндөрлөе гэж байна. 네. 자, 만나한 분도 асуулт ахын бол одоо асуугаарай. Ямар ч байсан 아시타 박테리 талаар